Ингээд нэгт болгонд ордог Reddit дээр юу ордгийг шалгадаг те, манай subreddit дээр юу ордгийг шалгадаг одоо нэрийг тогтоогоогүй байгаа булангаа эхлүүлэх гэж байна. Цэцгээ 123 162 like таагаар энэ 7 хоногийн шилмэл пост, дээрээс нь бүр топ постын нэг хамгийн ихэнд орж ирсэн байна ёо. Gramix Boy, Miracle Comic Group гинэ. Comics Group. Gramix-ийн комик, шинэ комик, шинэ адал явдал, нэгдүгээр хэсэг, Gramix-т тохиолдсон адал явдал part 1. Ёо, шар цанцтай Grammy Boy, тэр урд нь, тэр дээр, ёо, тэр Spike. Ой, чи ч гэсэн сандлаа орсон байна, хардаа. Энэ хардаа, чи тэр биш, тарж гин үү? Роботтой тоглоом дотор орсон нь гинэ. Аа. Тэр ширээ хүртэл биш. Ширээ чи өөрийгөө харж гин үү? Энэ бүр амар хөдөлмөр. Яалчгүй 162 байтугай like нэмэх авахар энэ 7 хоногийн шилдэг пост болж хамгийн түрүүнд гарч ирж байгаа юм шүү дээ. Oh my god. Цэцгээ 123-д маш их баярлалаа. Нэмхийг дарлаа. Ёо, яалчгүй шилмэл пост орохоор пост байна. Аа, тий, амархан амарх. Амархан амархан. Лаасах амархан. A few moments later. And ripping through the restaurant. Хүмүүсээ, ил гал бүү гаяцгаая. Ой модоо хамгаалцгаая. Нэмхэд дарцгаая. Gramix зориулсан миний бяцхан хайрлын бичлэг таалагдана гэж найдаж байна. Дуустал нь үзээрэй гинэ. Okay. Уу! Хайрлын. Уу! Вау! Энэ бол зураг биш ээ. Энэ бол яг өөрөө сэтгэж хийсэн байна. Яг өмнөх дугаарын хэсэг, өмнөх дугаарын цав цав шиг байна. Хайрлаа. Үү! Амар исэн биш үү? Оо май. Ингээд жаргалан тавд бүр баярлалаа маа, нэмэх хоёрыг дарж болтгоо л 2008. Оо, би арыг яг гэдэг юм мэдчихлээ. 2000. Зүгээр инээдэг хүүхдээс аахгүй. Тэгсэн чинь яг энэ бичлэгийг үзсэн. Одоо яг энэ хүн инээж байгааз энэ бичлэгийг үзсэн манай найз анги дээр ирээд инээгээд, яг энэ шиг инээгээд, тэгээд инээгээл, тэгээд тэр чинь нөгөө хүмүүсийгээд инээд нь алддаг юм шиг байна. Тэгээд тэр цагаас хойш би бас ингэж инээдэг болчихсон. Энэ бичлэгнээс ер нь болсон бохгүй. Gramix заавал бичлэгэндээ оруулаарай, хичээсэн шүү гинэ. Suitable Scallion постлсан байна. За, бас animation юм шиг байна да. Гацуурныхаа гэрлийг өрөөндөө асаагаад бичлэг хийчих үед Stonks гинэ. Өө, энэ чинь гацуурны гэрэл биш. Үгүй. Gramix Rocket Boy-ыг нэг хожих үед Gramix. Ха ха. Ха ха. Яатэ. Яат үлцгүү. Big like. Nice. Май нэмэх. 好香啊！哟哟，好香啊！哟哟， За, хайд үзье та. 哟哟，好香啊！哟哟。 Яаж ингэж сэтгэсэн юм бэ? Бас юу жика алуурсан юм шүү дээ. Өө, энэ дээр 10 like 10 мянга өгдөг бол энэ дээр дарахгүй юм аа. Йоо. Муган олсон байж магадгүй, Gramix зориулсан зураг шүү гинэ. Анime маягаар нь зурсан байна. Сангу Сангу 15. Nice. Good job. Сангу. Gramix нэг мах авсан чинь өөр game гинэ. Тэгээд нэг ахгүй хоёр үлдээсэн мах нь Sims 4, Minecraft гинэ. Аа. Өцгөө өө гинэ. Энэ наа яар амар зурсан бэ? Жожо шиг зурсан. Эсвэл нөгөө Jinja Үти Ито Junji collection аниме байдаг шүү дээ. Тэрэн шиг зурцсан. Oh my god. Энэ ямар зөв юм бэ? Маа нэмэх. Gramix-ийн найзууд бүгд ихнэр хүүхэдтэй болчих үед найз зөвхөнтэй тоглоом тоглодог Gramix Life-а гэж гинэ. Ядэ. Gramix-ийн комикийн үйл явдлын ихний хууцыг зурлаа. Нөгөөдөг чи тоглоогүй байсан биш үү? Цэцгээ 123 тоглоогүй байсан байна. Жигнэсэд комик зурж исэн байна. Улаанбаатар хот, энэ бүр яг комик тхүү. Энийг баг заруул хүн авахар шүү дээ. 1 цаг 31 минут, 2020 оны 3 сарын 1 гинэ. Яна. Gramix гэртээ. Хай, сайн уу? Тэгэхээр өнөөдөр бүгдээр маш тасархай тоглоом тоглоно. Тиймээс шууд тоглоом эхлүүлцгээе. Йоо, тэр цаатлын царай мөрөн ямар дөг юм бэ? Тэг яг нөгөө нэг ми шар цаамцдын хойноогоо тэр постер тэнд дэдэг silver button ногоон гэрэл. Oh my god. Бүр яг зурсан. За, доошлол энэ үед гинэ. Шидэт солирын чулуу. Оо, үгүй ээ, шидэт солирын чулуу дэлхийг сөнөөхөр ирж гин гэж үү? Солир дэлхий дээгүр өнгөрөв гинэ. Яна. Дээгүр нь явцсан юм, мөрөгцсөн юм уу? Шидэт солирын маш жижиг хэсэг дэлхий рүү чиглэн унав гинэ. Шидэт чулуу Gramix-ийн гэрийн цогыг чиглэн унав. Өө, үгүй ээ, гинт амар сэнгэжлээ. Шидэт чулуу Гремиксийг оноо түк гинэ. Е. Аа миний толгой. Саналаа харж байна чи тэр шүү. Тэр арай. Ингээ ихний явуулсан дууссан. Ой цаашаа байгаа юм л бүр амар сонирхолтой санагдчихлээ. За үзэгчд гинэ яасан. Minecraft тоглох гэж Гремикс. Үгүй үзэхөө гинэ. Сэлэм гарч ирээд Reddit video. Хин нэгэн бичлэг дээр нь гацуурын гэрэл үлгчиж хахаа гэд комментлчих үед Гремикс гинэ. Эн чин тийм гэрэл биш үзэхөө. Жигмэд is best гинэ. Над жинхэнэ чөтгөрийн ангуучийг харуул гэсэн чинь нэг цэрэг байсан. Дараа нь би жинхэнэ гэсэн чинь Танжирог харуулсан. Тэгсэн чинь төгс гэсэн чинь манай жигмэдийг харуулж ёо. Жигмэд бол чөтгөрүүдийг бол ангуучлт юм байлээ. Гэтэ яг үндэ нэг охины л ангууч байсан байл. Гремиксийн эсрэг мөрөөрөө бичлэг үзчихсэн гарууд гинэ. Зүгээр бичлэг үзээжсэн чи өөдөөс нь үзэхөө гээд. Яа! Бүтэн амьдрал гэсэн чи хэвийн бов гэсэн чи яа. Энэ Кенделийн кинон дээр нь юу гардаг сайн мэдэхгүй лээ. Энэ гэхдээ ямар ч байсан Солонгос хавангийн дүршил кино шиг лээ. Сайн мэдэхгүй болохоор нэг эмоцлж чаддаггүй манайхаа. Гремикс одоо болтол энэ хаалгыг онгоолгоогүй гинэ. Ямар амар юм бэ? Амар өвцөн хүмүүс шиг санагдчихлаа гинт. Хэвийн бовны ангууч Гремиксийг ирэн сурвалжилж байна. Хохирогч хэвийн бов гинэ. Мэдээгээр гарч идэг нэцсэлтэй. Гремиксийн хүүтэн байн дууг voice дуулаад дөрвөн шүүгч дөрүлээ эргээд дарчих үед Гремикс impossible гинэ. Тийм юм болох юм бол би шууд шалдан гүнэ. Юу вэ? Бэсэн биш. Дүрийн танилцуулга юм шиг байна. Гремикс тохиол задал явдал дүрийн танилцуулга гинэ. Foxy. За нэр Foxy. Хүч сэлэмчин гинэ. Оо nice. Нэр робот хүн. Хүч нь болохоор чадвар нь гоц ухаан биеийн эд анги хувиргах гинэ. Оо nice. За дараагийнх нь би Гремикс. Нэр Гамбаяр. Хүч жирийн геймер. За. Дараагийнх нь ноён мөрдөгч. Нэр Шизо. Хүч жирийн гардан дулаанч мөрдөгч гинэ. Яа, Бэтменэр хүн юм те. Хорон санаат хиймэл оюун ухаан гинэ. Оо nice. Дайсан нь болохоор хиймэл оюун ухаан юм биш те. Нэр нь болохоор устгагч. Хүчин супер оюун ухаан. Вау. Хорон санаат нь туслах роботууд. Вау. Хүчин айрам гинэ. Йоо. Бусдыг комикос уншина уу гинэ. Амар юм хийгээд тах юм а энэ хүн. Надаа жоохон хүч өгчихгүй. Жирийн геймер гин. За яах вэ яах вэ? Өчигдөр далдганаад spicy noodle иддэг гэсэн чинь маргааш нь баажин гинэ. Ха. Гремиксийн хайрладаг гэрлэг гацуурны гэрэл гэсэн бацаанаас гэсэн чинь Гремикс гой нөс нь үчгүй. Зүгээр л шинэ гэрлээ танилцуулаад хідэн үг хэлсэн чи хүмүүс анимашн хийгээд дагаж дуулаад байх үед харин тийм ээ. Би бүр яг ийм шок болсон төхөө Шакила нийл болсон. Яг ингээд утсан дээрээ зурлаа гинэ. Oh nice. Үзэгчид хай гинэ. Гремик. Өө бүр дуу оруулсан юм. Minecraft имжлэг хизээ орох вэ? Энэ хийхээргүй болоод хийхгүй штэ залуусаа. Йоо өөрөө дуу оруулсан байдаг нэ зөө. Сар шинээр корона гарч хүүхдүүдийн money stanks гэсэн чи доош ямар ч мөнгө олоогүй тэр царай бүр гоё нэ уур хилцсэн идэг нэс. Гремиксийг зураг гинэ. Вау. Чи Солонгос очивол юу өгөх вэ гэсэн чи Гремикс Жениг аавна гэсэн чи. Тэгээд мэдээд сангимсаал. Би нэрнгэсээ Солонгост яг явах гэжсэн байхгүй 7 хоногийн өмнө тэгсэн чи энэ вирус мэрус гээд Солонгосын нислэг байхгүй болцсон. Тэгээд ер нь очсон чи уг нь бичлэг хийгээд гоё бай гэж бодсон байхгүй. Тэгсэн чи харин ингээд бүтлгүүтцэн. Уг нь очсон бол ингээд Жениг аваад тэгээд сангимсаал идээд влог хийгээд гоё юм болох байсан байхгүй. Тэгээд одоо миний виз байхгүй өгцөн. Хэрвээ энэ бичлэгийг Солонгосын элчин сайдын яам үзчихвэл дараа нь визэнд оронгууд харж үзээрэй. Яагаад гэвэл яг жихнээсээ аяллаар би ажил хийх гээгүй яг л аяллаа виз авчаал аяллаар явах гэсэн чи вирус гарцдаг. Одоо миний виз хүцсэн. За юу гэл үзэх вэ те? 30 мянган хонь Монгол бүр кист гаргаа шийдэж байгаа. 30 мянган хонь бай бай хятад руу бай бай. 30 мянган мал явуулнаа ингээд тэгсэн чи хамгийн ихэнд би нэг амар айж исэн. Манай найзуудыг бас дунд нь нэг явуулчих үү тэгээд. Хэрвээ сайхан амьдарч байвал Gремix-ийг зур. Spider Gремix. Oh my god. Oh my god. I love you. Ямар амар зураа вэ? Ямар ой зурд юм бэ энэ хүмүүс чинь. Хүмүүс чинь ингэж чинь өмнөх зургийг зурсан байсан 65 биш үү? Йоо 65 маа дахиад лайк. Би 11 настай хичээж зурсан юм аа адилхан болж юу гинэ. Үү адилхан болсон байна. Bramix GG гинэ. Nice. Bramix. GG. Алив хин нэг эргэж хараач тээ. Алив шүүгч нараа. Хотлаа бүжиглээд их эргээд харч л та. Хин нэг эргэж хараач. Найзууд гинэ юу вэ? Танихгүй шүү дээ. Yes! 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 Яа, бүр voice орж байгаа юм шиг санагдчихлаа. Амар сонин асуулт асууя. Grimix ээжийн зураг байна уу гэнэ тэгсэн чи та ороод хийс мад. Ээжтэйг адилхан байгаа сте би. Ээж би найз өхөнтэй болсон. Ээж нэ ашгүй хин гэдэг миний хөө гэсэн чи. Тейлор гинэ. Тейлортай арай үерхээг байгаа штэ. Хамаагүй эмэгтэйг тэгж болохгүй штэ. Шилмэл пост. Grimix шиг үстэй болох гээд үсчин ороод үсчин анхад Grimix шиг үстэй болгоод өг гэсэн чинь үсчин шиг үстэй болчих үед би мөрөөрөө аварчиж байсан 30 мянган байна гинэ. Их орон дуудаж байна гинэ. Хөө чаас баярлцсан. Grimix-с их савтай хүн байдаг гэдгийг мэдсэн 8 настангууд impossible гинэ. Grimix-ийг бараг зурсан зураг болгон дээр нэмэх дараатай үед зураг зурсан гараад Stonks гэдэг шиг нэмэх гинэ. Май нэмэх. Meme хийчгээд screenshot хийж байгаад дуу тохируулагчаа оруулчих үед гинэ. Тэгснэ дахиад оруулсан байдаг нэсэ. Grammy-гийн бичлэгэнд орох гэж зад инээлгсэн чи upvote авч чадаагүй байх үед guess I will die гинэ. Уучлаарай би зүгээр мартцсан баха. Өршөөч харил ядаж энэ дэр чин нэмэх дарчид. Май нэмэх. Ороод ирсэн чинь хүмүүс баахан meme тавьсан байна. Гэхдээ яг хөө хичээсэн шүү. Grammy-ийг 6 дугаар ангид байхдаа 16 оноос хойш үзэж эхэлсэн. Хаа хаа ямар олон юм орчваа. За за гэнэ. За за ямар бичлэг юм. Зүг Билли Айлиш шиг зурсан байсан сая. Наг зурах гэж юм уу? Хүтэн байны зургаас зурах гэж байна. Хөөх намайг бүр будах гэж байна. Аа намайг бор өнгөр будах гэж байна. Йоо бүр детальчилж амар хэсгүүдийн давхар бичлэг хийсэн байна. Nice. Nice. Эцсийн үр дүн. Oh, nice гал ёо. On fire. Энчиа гинэ, Энчиа амар бичлэг хийсэн байна. Nice. Заавал бичлэгэндээ оруулаарай гинэ. Намайг зурсан юм байна. Мишка 2020 гинэ. Воо, намайг зурдаг тийм challenge маягийн юм эхлээд байгаа юм ааши. Grimix зургийг зурсан хүмүүс дээр upvote дарав гараад гисэн чинь бүр орилцсон зурж идэг нэс. Арай заавал намайг зурсан дээр би нэмэх даран гэсэн үг биш шүү. Гэтэ нэмэх Grimix бичлэгээ заавал оруулаарай. Муухай зураас бол уучлал арай гинэ. Янзын зурсан байна. Ее. Хин зурсан юм бэ? UPI юм биш мэрэгэн 2006 зурсан юм шиг байна. Энэ гэхдээ өөр хүн оруулсан юм шиг байна. За за өнгөрсөн 7 хоногт манай subreddit дээр сонио хачин гэвэл нэг иймэрхүү юмнууд байсан байна. Тэгээд өөр олон постууд зөндөө байсан ч гэсэн хамгийн сонирхолтой гэснүүдийн видеонд орууллаа. Сонирхолтой постуудыг чинь алгассан бол ёстой уучлаарай. Дараа 7 хоногийнх дээр орно гэж найдаа. Тэгээд эцэст нэг гэж хэлэхэд та бүхэн доор гарч байгаа линкээр манай subreddit руу join дарж ороод хүссэн постоо оруулаад хэрвээ надад таалагдах юм бол видеонд ороод ингээд reaction дуулах боломжтой байгаа шүү. За тэгээд бичлэг таалагдсан бол like дараарай. Тэгээд намайг зурдаг, тэгээд meme хийдэг, гоё гоё пост оруулдаг бүх хүмүүст баярлалаа. Маргааш бусад тийм үү нөгөө нэг бичлэгүүд юу лээ. За хэлэх гэж байгааг мэдж байгаа л үү уулзцгаая. Баяртай.